Зати мен найзууд ингээд та бидний хамгаас хайртай найзуудын хурим үнэхээр гайхалтай болж байна. Ингээд та бүхэндээ нэгэн сүрпризийг задлахад энэ хоёр гайхамшигтай хоёр хосын маань хамгийн дотны хоёр найз нь мэдшгэ өрөхээр хүрлцэн ирсэн байна. Ингээд та бүхнийг анхаарлаа хандуулахыг өрж байна. Та нарын дуусан сүмдэр ямар тоо гэж бодож байна уу? Та нарын дуусан сүмдэр сэтгэл санаа сэргэж байна уу? Ирчүүд гэдэг чинь бүгд хуурамч юм. Тэдэнд итгэх хэрэггүй. Арбах цэндэ